Хүний хэрэгцээ. Бидэнд амьдралд олон зүйл хэрэгтэй ба хүн бүрийн сэтгэл ханамж адилгүй. Фермерчинд юу хэрэгтэй вэ? Фермерчний хэрэгцээ: байшин, эхнэр, багаж хэрэгсэл, хоол хүнс. Бизнес эрхлэгчид юу хэрэгтэй вэ? Бизнес эрхлэгчийн хэрэгцээ: гар улс, үйлчлүүлэгч, байшин, хоол хүнс. Хаанд юу хэрэгтэй вэ? Хааны хэрэгцээ: шилтгэн, титэм, эзэнт гүрэн, хоол хүнс. Юу болох вэ? Хэрвээ хоол хүнс, орон байр, ажлыг маань бид бүхнээс авбал тун удахгүй. Нийгэмд бид ямар ч байр суурь эзэлдэг бай, бидний хооронд ямар ч ялгаа байхгүй. Бидэнд амьд явахад хоол хүнс, орон байр, бас ажил шаардлагатай.